Яг сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2007 онд гарч байсан Hannibal Lecter Rising хэмээх horror thriller movie байна. Энэхүү кино маань 1991 онд гарч байсан Silence of the Lambs хэмээх маш алдартай 5 Оскарын шагналтай тухайн үедээ маш том тесрэлт хийсэн уран бүтээлийн үргэлжлэл юм. Он цаг хугацааны хувьд үргэлжлэл гэж байгаа боловч кинон дээр гарч байгаа үйл явдлууд нь Hannibal Lecter-ийн хүүхэд ахуй цаг залуу насны талаар өгүүлдэг. Үнэхээр хүчтэй авраатай харизма өндөртэй нэг тийм цоврал алуурчны iconic дүр болохоор хийж байгаа үйлдэл гаргаж байгаа зан айрын шин бие авч яваа байдал зэрэг нь үнэхээр төгс. Гол дүр тоглосон жүжигчний хувьд тэгвэл төгс алуурчны царайтай. Нэг тийм үнэ эрэхтэй сэтгцийн өвчтэй өдөр бүр дотроо хүн алах хүсэлтэй явж байдаг хэрнээ тэрнийг ил гаргадаггүй ч царайг нь хаанаас ч хийн ч харсан тэрний доторх хэрцгий балмад зан айрын шиг олоод мэдчих боломжтой тийм төрх гэсэн үг. Бидэнд 1944 оны дэлхийн 2 дугаар дайны үеийн Литв улсыг харуул. Дайны хөлөө энэ улсыг бүхэлд нь хамарсан учраас Лектерийн гэр бүлийнхэн хүүхдүүдийн дагуулад өөрсдийн цайзаас нэлээд тол байрлах ангийн байшиндаа түр амьдрахаар ирдэг. Тэд өөрсдийн үнэтэй цайтай гэсэн болгоноо байшингийн нүксөв болгонд нуу. Лектерийн хуучин амьдарч байсан ордыг нацист цэргүүд бүрэн эзлэхэд тентхийн жижиг гарын дээрвчид германчуудын талд орох хүсэлтэй байгаагаа хэлээд үүнийг батлаж харуулахын тулд тухайн цайзад үйлчилж байсан бүх хүмүүсийг толгойд дараалан устгадаг. Энэ үеэр Лектерийн гэр бүлийнхэн байрлаж байгаа ангийн байшин дээр зөвлөлтийн танк хурж ирээд бид худгаас ус авах хэрэгтэй байна гэж хэлээд насанд хүрсэн бүх хүмүүсийг байшингаас гаргана. Нацистуудын онгоц тэдний дээгүүр эргүүл хийж тааран зөвлөлтийн танк руу бүх сумаараа галлаж эхлэхэд эцэг Лектер тэнсэн суманд оногчхдаг. Нөгөө онгоцсон ч гэсэн удирдлаггүй болж Оросын танкийг ирж мөрөхөд гадаа байсан бүх хүмүүс амь үрэгдэцгэн. Ганнибалын ээж харин тэр дундаас охиныхоо нэрийг дуудаж босож ирдэгч урагшаага хэд гурав алхаснаа хүүгийнхэн гар дээр амьсгал ураад. Нөгөө германчуудын талд орно гэд байсан нутгийн дээрэмчид эмнэлгийн машин хулгайлчихсан эзэнгүй байшингуудыг тонож явсаар зөвлөлтийн цэргүүд тэр авийг бүрэн эзлэх тэр мөчөд саяхныг болтол зүтгэж явсан нацист цэргийн дарга өнөөх дээрэмчиж нь хороогоод тулааны талбараас зугтцгаана. Тэд ингэж явсаар нэгэн байшингийн үүдэн дэрдгэн Лектерийн ангийн байшин байж таардаг. Орон байрны тоноолчод орж ирсэн дайруудаа Ганнибалыг дүүтэй хамт гинжилж орхиод тэр хавар идэж уух юм хайж эхэлдэгч муудаж илж ирсэн 2-3 хүн төмснөөсөөр юу ч болдоггүй. Гадагшаагаан гарвал эх орноосоо урууж германчуудын талд орсон гээд бүгд буудуулж өгөх болохоор дайн дуустал идэх хоол хүйжгэлсэн Ганнибалын байшин тэд хорогдохоор болдог. Хэрвээ Орос цэргүүд тэдэн дээр хүрээд ирвэл энэ хоёр хүүхдийг бид хөлдөж өөхөх аюулаас аварсан гэж хэлээд өөрсдөө амьд гарцгаая гэж хоорондоо ярилцсан. Ингээд 7 хоног ямар ч хүнсгүй байсан дээрэмчид ходоод нь хонхолцож хоорондоо маргалтаж байгаад гэнэт нэгэн гаргалгаа олдог. Тэдний ахлагч Грутаас дээд давхарт цор хэмээн чангаар ханиах жаахан охины дууг сонсоод идэх эсвэл өөх үү гэсэн асуултыг бусадаа тавихад өнөөдөр нь бүгд дор дорон бодолд автаж 2 давхар руу ширтэцгэн. 8 жилийн дараа Лектерийн гэр бүлийнхэн эзэмшдэг байсан цайз одоо асрамжийн газар болсон байна. Ганнибал тэр дотор хүмүүжигчийн хуваар одоо амьдрэ. Нэг өдөр тэр багштайгаа муудалцаж гарыг нь гэмтээснээр захирлын өрөөнд дуудагдав. Захирал түүнд өөрийн хэрцгий зан харин шангаа жаахан дарж дүрм журмын дагуу амьдрахыг сануулад өнгөрөв. Шөнө нь хөөрхий хүүд дээрэмчид бяцхан дүүрүүнд өсөглөн чомнууд шиг дайрч байгаа хэсэг зүүдлэгддэг. Айсандаа Ганнибал орилж сэрдэгч бусдад саад болсон гэж шийтгүүлж хонглын өрөөнд хоног төөрүүлэхээр болно. Энэ газрыг орхих цаг нь нэгэн тэрснийг ойлгосон залуу хүү тэндээс орохоор шийдэж өөрийнхөө бичиг баримтыг нууцаар хулгайлаад асрамжийн газраас гардаг. Гэхдээ тэр зүгээрснэг гарчихгүй араас нь багш нар ирнэ гэдгийг мэдэж байсан болохоор гар хаалганы ойролцоо нэлээд хідэн авах дэлгээд орхив. Өдөржингөө алхасны эс Ганнибал Польшийн хил дээр дөхөж ирдэг. Тариалангийн талбай жихмэл хүний тусламжтайгаар хилийн харуулуудыг нохоотон цуг аргалж чаддагч яг хажуугаар өнгөрөх үедээ баригдсанаар эгээтэл нуруундаа буудуулчихдаг. Хэдэн сарын дараагаар Ганнибал аав ахыгаа хайсаар Франц улсад хөл тавьдаг. Хайж нэг юм гэрийг нь олоод ирдэг боловч аав ах нь нас бараад 1 жил болчихсон гэд тэрний эхнэр Мурасаки гэртээ ганцаараа байж байна. Япон бүсгүй залуу хүү гэртээ байхыг зөвшөөрөөд хооллож ундалдаг. Шөнө болохоор Ганнибалын зүудэнд дахиад л тэрний дүү Миша зүудлэгдэнэ. Харин маргааш өглөөнд гал дээр буцалж байгаа ус дүүд нь яг юу тохиолдсныг баг зэрэг сануулдаг. Манай гол дүр ингэж байхдаа гараа санамсаргүй зүсчихсэн болохоор Мурасаки хурууг нь эмчилж өгөнгөө залуу хүүтэй нилээ дотн ярилцаад ав.
Орой болоход өвгдийнхөө сүнсэнд хүндэтгэл үзүүлж байгаа Япон бүсгүйг хонглын өрөөнөөс манаа залуу алт. Тэнд агуу самурайн хуйг дуулга сэлэм өрөөстэй байх бөгөөд мөн хажууд нь тулаанд тасцсан дайснуудын толгоон зургнууд байж байна. Энэ өдрөөс эхлэн Мурасаки шинэхэн зочноо сэлмийн урлагт сургаж эхэлдэг. Нэг өдөр Япон бүсгүй зах дээр явж байтал махны 8-аачин хийдэг нэг бүдүүнээр Япон бүсгүй хажуугаар зөргтөө тэрний өгцөг рүү алгадна. Ганнибал харин энэ бүхнийг ойроос харж исэн болохоор махны алх барьж аваад бүдүүлэг бүдүүнэрийн дээр гараад нүдэж гардаг. Цагдаагийн газар нэг их асуудал үүсгэлгүйгээр залуу хүүг суллана. Ингэхдээ цагдаа түүнд эмч болох гэж байгаа хүн чинь гараа гамнах хэрэгтэй шүү дээ гэж хэлдэг. Гэртээ ирсэн даруйда лектор катана ирлээж бас самурай маск зүүж үзэнгээ өдөр зодтолцсон махны 8-ачинга толгоодоо төсөөсөөр л байна. Дараагийн өдөр махны 8-ачин өглөө болгон загсанд явах дуртай болохоор хэсэг загасчилж байгаад машин дээрээ эргээд иртэл Ганнибал хажууд нь сууж байдаг. Тэр түүнд Мурасакигаас уучлалахгүй гэж хэлдэг. Тарган залуу үгүй гэж хариулснаар Ганнибалын хүсч байсан нөхцөл байдал үүснэ. Тэр сэлмэн шуудаа суглаж эхлээд гэдсийг нь дараа нь гарыг нь шарах дууснаа өөрийнхөө зурсан махны 8-ачны тасарсан толгойн зургийг өөрт нь үзүүлээд ямар ч эргэлзээгүйгээр эцсийн завчилтаа хийж өргөдөг. Орой болоход толгойг зогсостой хэргийг нэг тийшин болохоор инспектор Баскал цагдаагийн хэсэг дээр ирнэ. Тэр шууд л энэ хүн хамгийн сүүлд хинтээ муудалцсан. Тэрийг нь олоод над дээр аваад ирээ гэж хэлдэг. Ганнибал үүний ардуур гэртээ өнөөх бүдүүн залуугийн загсыг барьсаар орж ирнэ. Мурасаки харин тэрний царай руу хараад л ямар нэг болохгүй зүйл хийсэн гэдгийг нь олоод мэдчихдэг. Шөнө болоход нууц өрөөрөөгөө орж юм авах гэж байгаад Мурасаки өнөөх махны лангууны худалдагчийн толгойг дахлын ширээнээр байгааг олж харна. Ганнибал энэ үеэр тэрний араас гарч ирээд өвөг дээдсэн чинь сэлмийг хэлэлгүй авсандаа хүлцэлгч. Гэхдээ ийм сайн завчдаг сэлмнээс тэнэг хүн л татгалзах байх гэж гисэн өөрийн алгаан зөвтгчгсэн зогсож байтал тэдний гадаа цагдаа нар хүрээд ирдэг. Хамгийн сүүлд махны 8-ачинтай муудалцсан хүн бол мэдээж манай залуу болохоор үг дүүгээ цагдаагийн газар руу дагаад явна. Тэгээд худлаа ярьж байгаа эсхийг нь шалгадаг төхөөрөмжөөр түүнийг оруулж үздэгч гэм буруугүй юм шиг маш тайван байгаад байгаа болохоор мөрдөгч ямар ч нотлохоо болохоор зүйл тэрний амнаас унгаж чаддаг. Иймэрхүү маягаар хэдэн цаг байцаалт үргэлжиж байх хоорондоор хэн нэгэн өнөөх махны худалдаачны толгойг тухайн хотын төв талбайд авчираад өлөгчдөг. Ингэснээр Ганнибал ямар ч гэм буруугүй гэдг нь 100% нотлогдож Мурасаки харин энэ үеэр хар хувцастай гэрлэвгэн орж байна. Энэ явдлаас хойш хэдэн сарын дараа Япон бүсгүй иргэншлийн асуудалтай болоод нөхрийнхөө байшинг худалдахаас өөр аргагүй төрдөг. Ганнибал тэр хоёр хамтдаа Францын нийслэл Парис руу нүүж залуу хүү ангаахын сургуульд илсэн. Тэр өөрийн дүү хороосон алуурчдыг хэн хинээс илүүтэйгээр олохыг хүсэх боловч яг юу болсныг бүрэн дүүрэн санахгүй хэвээрэл байд. Нэг удаа эмнэлэг дадлага хийж байгаа Ганнибал нацистуудтай хамтарч бяцхан хүүхдүүдийг хороосон нэгэн гэмтэрэгтнийг байцааж байгаа үйл явцтай таард. Өнөөх нь юу ч санахгүй байсаар байтал эмч нар нэг тариа тариад л тэрнээс хэрэгтэй бүх мэдээлэл олж аваад түүнд цаазан ял төлөвлөж байна. Сайн зурдаг чадвараа ашиглаж Ханнибал алуурчдын зариг мартахгүй тулд нэгээр нь хөрг зураг болгон гэрийнхээ ханан дээр наа. Тэгээд өнөөх ой санам сэргээдэг шингэнээс өөртөө тариад тархин доторх нууц хаалгаан нэхэр хэвчдэг. Мишо охин хатгалгаа туссан байсан учраас дээрэмчид тэрнийг хорохоор шийдсэн байдаг. Тэдний хоёр нь сүх бариад охиныг дагуулад гарч байгаа харагдан. Дараа нь ангийн байшинг дайснууд бөмбөгдөж дээрэмчид зугтаасан болж таар. Өшөө авалтаа эхлэхийн тулд Литв орох хэрэгтэй гэдгийг маш сайн ойлгож байгаа. Ганнибал маргааш өдрөө болоход гал тэргэн цууд. Хүүхдийн махаар шүл уусан нөхдүүдийн нэг болох Энрикас цагдаагийн хурандаа болчихсон байна. Литвийн хэлээр тэрний сайн мэдих танил лектор орж ирсэн мэдээллийг тэр хараад гарандаа өргөс орсон мэд зүгээр сууж чаддаггүй. Шөнө болоход Ганнибал хуучин ангийн байшин дээр очиж тэр хавийг онгичиж байгаад ээжийнхээ нуусан үнэт эдлүүдийг Мишагийн тоглоомын хамтаар олно. Мөн бас хамгийн ихээр хайж байсан өнөөх дээрэмчдийн нэртэй цэргийн пайцнуудыг олд. Залуу хүү ингээд өнгөрснөө дурсаад сууж байтал Энрикас тэрнийг хорохоор ард нь гарч ирдэгч ганц хоёрхан цохиулаад л Ганнибалын барьцаанд орчиход. Өглөө болж нар матхад лектор дүүгийнхээ арга ясыг газарт оршуулна. Тэрнээс холгүйхэн Энрикас модны ёроолд хүлүүлчихсэн байх бөгөөд ярьж байгаа зүйл нь дүүг чинь идэхээр очих үед тэр аль хэдийн амьсгал хураачихсан байсан. Бусдыгаа хаана байгааг би мэдэхгүй. Гринсэл ганцхан Канадад нуугдж байгаа гэж өгүүлнэ. Ганнибалын сонирхлыг хамгийн ихээр татаж байгаа хүн бол тэдний толгойлогч Крутас гэх нөхөр юм. Энрикас тэрний хаана байгааг яг үнэндээ мэдэхгүй ч амьд үлдэн гэсэн найдалгаар Крутасын байгаа газрыг мэдэж байгаа хүнийг залуу хүүд хэлж өгдөг. Колнс гэж тэр байн хэлдэг. Ганнибал морион зогсоолгүй тэрнийг шууд цааш харуул. Үүнийхээ дараа тэр хохирогчийнхоо хацарны баруун талаас огтлож аваад мөөх түүж шарж байгаад холиод иччихдэг.
Үүний дараа манай залуу Францад буцаж ирнэ. Тэрнийг мадам Мурасаки өрөөнд нь хүлээж таард. Энэ хоёр хайр сэтгэлийн холбоотой болж залуу хүү олж мэдсэн бүх зүйлсээ тэрэнд нэгнэгэнгүй ярьж өгнө. Колноос өөр нэрээр одоо Францад ажил төрөн амьдарч байгаа бөгөөд сүлжээ ресторантай бас дээрээс нь гэр бүлтэй болчихсон нэлээд додгор амтан байж байд. Лектор тэрний охиныг дуудаж авчираад юм асуух зууртаан дүүгийнхэн зүүдэг байсан бууш тэрний гарт байгааг олж хар. Тэгээд охинд мэдэгдэлгүйгээр эцгийнх нь пайзыг тэрний халаасанд үлдээчихдэг. Мэдээж Колноос өөрийнхөө пайзыг олж харна. Маш ихээр зочирдож оройн нь шууд л онгоцны буудлын дээр ирээд хүний наймаа зэвсгийн худалдаа зэрэг эрхэлж байгаа хуучны танилуудтайгаа уулздаг. Тэгээ шууд л нас орсон Энрикасын талаар нэлээд сандрангуй ярьж эхлэн залуу алуурчныг ч гэсэн тэдний араас ирсэн талаар дуулгана. Брутус энэ бүхнийг дуулаад нэг их ач холбогдол өглгүйгээр Милко туслахтаа залуу лекторийн учрыг олохыг даалгадаг. Үүний ардуур Мурасаки хадагтан гэрт инспектор Паскал хурч ирээд толгоогоо бусдад тайруулж хазар хэсгээ дастуусан байдалтай лекторийн цайзны ойролцоогоос олдсон Энрикасын талаар жаалж уул юм шалгаана. Тэгснэ гэнэт хэрвээ Ханнибал Францад хүн алсан нотлогдвол цаазан ял тэрнийг хүлээж байгаа шүү гэж хэлээд хаалгаар тэр гарч оддог. Онц чухал даалгавар болсон Милко манай залуугийн ажилтг эмнэлгийн цонхоор нууцаар нэвтэрч байна. Чимээ гарахгүй тул дээр гутлаан хүртэл тайлж айдуухан гэтэж эхэлдэгч цонхоор салхиорж ирэхийг анзаарсан лектор өөр яваад орчиход. Милко араас нь дагасаар тэрнийг буудах гэж айжмар алхаж эхэлдэгч Ганнибал нуруунаас нь тэрж аваад хүзүүнд нь ойрсуулагч тарьчихна. Гарны хувьд гэвэл залуу өмчван тэнд байсан зогсны бугууг тарьж аваад нуугдаж тоглохдоо ашигласан болж таардаг. Милкогийн хувцсыг лектор шууд шатаах цуханд хийж хаяад цогцос хариуцдаг формалин дотор тэрнийг шумбуулна. Харж үзсэн зүйлдээ зочирсан Милко бид нар амьд гарахын тулд л тийм зүйл хийсэн. Крутас маш хурдан дүүгчэнд дуусгасан. Тэр юу ч мэдрээгүй гэх зэргээр өөрийгөө зөвтгөх маягтай зүйлс ярьж эхэлдэгч Крутасын хаана байгааг аль хэдийнэ олоод мэдсэн болохоор Ганнибал Милког бусад зогцснуудтай хамт ариутгах бодистой савнд хийгээд тагийг нь хааж орхидог. Милкогийн хаалгыг дөнгөж хаамагч инспектор Паскал Ганнибалын ажил дээр хүрээд ирнэ. Тэр түүнийг ирээс дээрэмчдийн нэртэй байзнуудыг олсон гэдгээ дурдаад чи надтай хамтарч ажил. Би тэр новчнуудыг шүүхийн өмнө аваачих болно. Крутас бол атгийн амт. Чи шүүхийн эндэр дээрээс тэрний эсрэг мэдүүлэг өг гэж түүндэл. Өөнийг сонсон манай залуугийн нүдэнд бас нэгэн дурсамж зэрэглээтэн үзэгдэнэ. Крутас хоёр хүүхдийн алийг нь идэх вэ гэдгийг сонгоод Мишаг ахын нүдэн дээр хороох гэж байтал тэдний нэг нь чи ядаж байшингийн арлуу гарсан дээр байхаа хэмээн сануулт. Инспектор манай залууд шүүхтэр мэдүүлэг өгснөхийн төлөө сэтгэл зүйн хувь засрахгүй гэсэн тогтоол харин Крутас болон тэдний нөхдүүдэд насаар нь хорих ял бэлдсэн байна. Мурасаки хайртай залуудаа хандаж өшөө авалтаа одоо ингээд зогсооч. Үлдээснийг нь шудраг осны хөөс сахиулагчдад үлдээ гэж гуйдагч Ганнибал би ингэж чадахгүй. Би Мишад амсан. Тэд нар бүгдээрээ төлөөсөө төлөх ёстой гэж тэднийхээс гараад өнөөх дээрэмчдийн орогнож байгаа газарт явж очдог. Тэр Крутасын гэрлүү хүнс зөөдөг охинд мөнгө атгуулад нууцаар орохоор тохиролцсон. Оройн нь Крутас худалдах гэж байгаа хүүгнүүдийнхээ нэгээр үйлчлүүлж гисэн. Халуун усанд хэвтэж байх тэр мөчөд өшөө хорсолдоо шатсан манай залуу буутай ороод ирд. Тэнд байсан хүүхэнч тэрнийг хурдан дуусгах гэж ойрлоход Крутасын гэрийн үйлчлэгч тэрүүгээр явж таарад төгшүүр зарлчихдаг. Ганнибал өшөө дайснаа хурдан дуусгах хүсэлгүй химийн бодисоор тэрнийг хордуулж шатааж алах хүсэлтэй байдагч Крутасын хамгаалагч нар орж ирээд тэрнийг зогсоод. Крутас тэрний нүрийг хүн харахын эцгүй болгоно гэж амлаад хутгаан гаргаж ирэх тэр мөчөд Ганнибалын хоёр дахь төлөвлөгөө хэрэгжиж байшин дотор цахилгаан тасар. Өнөө хүний найманд явах гэж байсан хүүхэн Крутасыг хороох гэж ноцолдож байгаад өөрөө түнд буудуулахад Ганнибал өмнө самууныг ашиглаж тэндээс оргож чаддаг. Лектор гэртээ эргэж ирэхэд Мурасаки аль хэдийнэ бусдын гарт барьцаалагдсан байна. Крутас хайртай бүсгүйгээр нь далимдуулан залуу алуурчин сүрдүүлж бидний нэртэй пайз болон бичиг баримтуудыг хурдан авчирж өгөө гэж хэлдэг. Дээрэмчний төлөвлөгөө бол хэрэгтэй зүйлсээ авсныхаа дараа Ганнибалыг шууд хороох. Тэр Япон бүсгүйг өөрийнхөө завин дээр авч ирээд янз бүрийн зүйл хийхээр төлөвлөсөн байдаг. Крутасын хийсэн дуудлага Колносын рестораны утас байсан гэдгийг мэдсэн Ганнибал тэрэн дээр хурж ирнэ. Өнөөхөн сандарчихсан би чамд ямар буруу юм хийсэн юм бэ гэж асуухад дүүгийн минь махаар хоол хийж эзнийг чинь эстооцвол чи надад юу ч хийгээгүй. Гэхдээ одоо чиний охины талаар ярилцах хэрэгтэй байна гэд тэрний охины зүүж байсан Мишагийн бугуувчийг гаргаад ирдэг. Өөрийнхөө хажуугаар тэр шуудаан дотор ямар нэг цус болчихсон зүйл Колност харуулах бөгөөд
Колноос охиныгоо тэр дотор байна гэж үгтлээ айдагч зүгээр л үхриймах тэр дотор нь байж байд. Маш ихээр уурсан Колноос Ганнибал руу дайрч охиноо асуухад манай залуу өөдөөс нь буу гаргаж ирээд охин ч аюулгүй газар байгаа. 50 байж болно. Би чамд харин нэг санал тавья. Мадам Мурасакигаар чиний охины аим. Грутасыг чи надад яг хаана байгааг нь хэлээд өгчхөл би бүр чамд амлая. Царайгч нь би үрд мартъя гэж хэлээд хамаг хэрэгтэй мэдээллээ түүнээс авдаг. Ганнибал үүний дараа хүүхдүүдээс чинь болж би чамайг өршөөлөө. Охин чинь зүгээр л өрөөндөө унтаж байгаа гэд буугаан ширээн дээр тавихад Колн шууд л түүн рүү санаархаж авах гэж оролдож байгаад эрүүндээ хутгатай хоцорно. Ингээд яг хаана байгааг нь баттай мэдэж авсан залуу хүү дээрэмчдийн завийг эрэг дээр төхөж ирэх тэр мөчөд дээрээс нь үсэрч буугаад тэдний хамсаатнуудын нэгийг усан дунгаа. Тэгээ зогсохгүй завийг эргэж шахаж өнөөх этгээдийг хавчиж алдаг. Хүн орилох чимээнээр Грутас гайхаж гадагшаа гарснаар Мурасаки авхан ганцаараа үлдэнэ. Ганнибал ч үүнийг хүсч байсан болохоор өрөөрөө шууд орж ирэхэд Грутас тэндээс гараагүй байж тааран манай залуугийн нуруу руу буутчихдаг. Эксэр Ганнибалын бүх бие мэдээ алдаж газарт ямар ч найдлаггүй дээш тэрийн хэвтэнэ. Грутас маш ихээр тайвширч Мурасакиг хооролдож тэрнийг доромжилж эхлэхэд Лектор бууны сумнаас тэрнийг аварсан хутгаан гаргаж ирээд өшөөд дайрсныхаа Ахилийн судсыг дастаж хайртай бүсгүйгэн суллаж чаддаг. Грутас барьжсэн бууга авахаар гараан сунгадаг. Ганнибал тэрний гарыг сандлаар шахаад хуугалчихдаг. Тэгээд Ленс гихч тэднээс үлдсэн хамгийн сүүлчийн хүний байгаа газрыг тодруулаад хэрвээ тэрний байгаа газрыг хэлчихвэл хурдхан чамааг хороож тус болё гэсэн санал тавина. Мурасаки энэ үеэр Ганнибалд наад хүнээ цагдаа нарт тушаачих. Одоо хангалттай гэж хэлдэг ч гэсэн тэр миний дүүгийн махыг эдсэн болохоор би яасан ч өөрчилж чадахгүй гээд тэрний хоолоод хутгаан тулгадаг. Грутас энэ үеэр чи ч гэсэн тэр хоолноос эдсэн шүү дээ гэж зэвүүцэлтэйгээр маш муухай инээд алдахад Ганнибалын дэвчээр дээд зэгтэн хурж Грутасын хоолойг хутганыхаа арцгар хэсгээр маш удаанаар зүсэж эхэлнэ. Мурасаки энэ бүхнийг хараад бас л төвчээр нь алдарч тэрнийг болиулах гэдэг ч чаддаггүй. Лектор Япон бүсгүйд хандаж би чамд хайртай. Гэхдээ энэ бүхнийг дуусгах хэрэгтэй байна гэж хэлдэгч Мурасаки чи айл хэдийн хайрлах чадвараа гээж гисэн байна гэд тэрний ганцаарнг нь үлдээдэг. Грутастай хоёулахнаа үлдсэн Ганнибал тэрний хацран хэсгийг амьдаар нь идээд үлдэнэ. Хэргийн газарт инспектор Паскал хурч ирэн Мурасаки хадагтаг 9 минут байгаа эсхийг асуугаа зогсож байтал манай гол дүрийн сууж явсан усан онгоц гинэд дэлбэрчигдэг. Бүгд л Лектрийг тэнд нас барчглаа даа хэмээн итгэдэгч залуу хүү амжиж нөгөө талан эрэг дээр 9 минут гарч чадсан байдаг. Тэгээ шууд Канадын хэлийг чиглэн алхаж хамгийн сүүлчийн өшөө авах ёстой хүнээ олоод очдог. За Кентүрэд энэ удаагийн кино тайлбар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дар subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Түр баяртай.